За одоо малчны хотноос ноос маань төвөгөөр ирнэ. А тэрийг ялах цагтэр ялгаад бутлаад дараагийн шатанд нь болохоор угаагаад ортон шавьж үүрлэхгүй далайн давс шингээгээд тэгээ үндсэн боловсруулах үйлдвэрлэх орч. Үндсэн боловсруулах үйлдвэр маань одоо нийлэг материалтайгаа холилдоод 15% орчим хувь нийлэг материал ордог байгаа. Тэгээд тэрийг хооронд нь холиод самнаад зулаад тэгээд ерөнхийдөө уураар хевлээд тэгээд цэцэн бүтээгдэхүүн гардаг. Манай бүтээгдэхүүний 85% нь бол ноос цэвэр одоо ноосоор хийгддэг. Тэгэхээр 85% нь одоо хувийг Монголоос авч байна гэсэн. 15% нь болохоор нийлэг материал болох полиэстер одоо хэдэн янзаар ордог. Тэр нь болохоор одоо гадны улс орнуудаас импортлж оруулж ирдэг гэж. Энэ бүтээгдэхүүн нь одоо ингээд Японы технологиор 100 Японд үйлдвэрлсэн үйлдвэрээр шинэ технологид оруулаад орчин үеийн орон сууцнд ашиглаад явж байна. Тэрэг сүүлийн 22 оны байдлаар гэхэд одоо дулаан сгарлах барилгын материал үйлдвэрлж байгаа одоо яг Монгол улсад яг одоогоор 50 орчим аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна гэсэн мэдээлэл байгаа. Тэрэг яг зах зээлийн өрсөлдөөнийг хэрхэн харж байна? Зах зээлийн өрсөлдөөн манай материал чинь барилгын дулаалгын материал мөртлөө одоо энэ зорилттой бүлэг нь бас өвөрмөц байгаа. Одоо эрүүл мэндэ анхаардаг, тийм ээ, эко бүтээгдэхүүн хэрэглэхийг зорьсон. Ялангуяа одоо амьны орон сууцнд түлхүү хэрэглэгдэж явж байна. Зах зээлийн хувьд ерөнхийдөө өөр л одоо хэрэглэгч нар маань одоо түрүүнд хэлсэнчлэн органик бүтээгдэхүүн хэрэглэе гэх юм бол сонголтгүйгээр одоо зөвхөн манай бүтээгдэхүүн байж байна. Нэгдүгээрт тэгээд бас нэг нэмэлт мэдээлэл хэлэхэд энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2010 онд хүний өдөр тутмын хэрэгцээнд хэрэглэгдэж байгаа одоо хорт тавдруу үүсгэгч 31 нэр төрлийн бүтээгдэхүүн дотор одоо энэ бусад шилэн хөвөн тийм ээ одоо дулаалгын материалуудаас орцсон явж байдаг. Тэр үднээсээ ч гэсэн одоо эрүүл мэндийн хувьд болоод тэгээд зах зээлийн хувьд бол гар дээр бэлэн байх бүтээгдэхүүн гэдэг талаасаа одоо өргөнөөр хэрэглэж чинь мөн одоо энэ ашиглахад одоо ингээд барилгад суулгахад бас маш амар байдаг. Тэрээс яг танай компаниуд одоо импортыг орлох барилгын материалын юм дулаалгын материал үйлдвэрлэж байгаа гэдгээр сонцлогтой байгаа шүү дээ. Тэгэхээр яг түүхий эдийн хувьд хараад үзэх юм бол одоо яг ойролцоогоор 80-90% нь бол яг Монголоос гаргаж байгаа гэсэн мэдээлэл байгаа тийм. Тэгэхээр яг ерөнхийдөө яг одоо энэ хүү импортын бараг орлох тийм барилгын материалын эрэлт хэрэгцээ зах зээл яг одоогоор ямар байна гэж харж байгаа. Цаашдаас одоо яг хэрэглэгчийн сонирхол цааш ямар журмаар нэмэгдэн явна гэж яг харж байна. Манай үйлдвэрлэл бол ер нь бол отхон үйлдвэрлэл, салбар нөр отхон байна. Бусад одоо ижил төстэй дулаалгын материалтай үед нэгдүгээр давуу тал нь болохоор эрүүл мэндийн шалтгаан байна тийм ээ. Эко бүтээгдэхүүн байна. Хоёрдугаар дулаан тусгаарлах чадвар, дууд тусгаарлах чадвар тийм ээ. Тэгээд дээрэс нь бол манайхан бас их асуудаг л та галд хэр төсвөртэй байх вэ? Галтай харьцах харилцааны хувьд болохоор одоо бас галыг дэмждэг материал байгаа. Тийм учраас одоо энэ амны орон сууц, нийтийн орон сууцнд төлхөө хэрэглэх одоо хэрэгцээ нь бүрдсэн байгаа гэж. 23 оны зорилт ч юм уу цаашдын төлөвлөгөөнөөс дурдах юм бол юу онцолж болох арга вэ? 23 оны зорилт бол одоо өшөө олон хэрэглэгчд таниулах шаардлагатай байгаа. Тэгээд энэ жилээс бас манайхаас гадаадын зах зээлийг онцолж байгаа. Яг экспортын гол боломжууд хэр зэрэг байгаа талаар асуумаар байна л да. Одоо энэ хоньны ноосон одоо дулаалгын материал ашиглалт бол энэ хэрэглэн Японы улсад бол маш өндөр байдаг. Тэр яг гол үйлдвэрлэгч улс нь бол Австрали улс гэдэг юм лээ. Тэр яг одоо Монгол улсад ийхүү ноосон дулаалга үйлдвэрлэж байгааг бусад улс орнд одоо экспортлох боломж хэр зэрэг байна гэж та харж байна. Цаашдаа экспортлох төлөвлөгөөний тал дээр хэрхэн тусгасан байдаг вэ? Их сайх асуулт байна. Одоо энэ бүтээгдэхүүн маань дэлхийн одоо дэлхий дээр нэг 10-аад 10 өрхгүй улсад нэг 10 өрхгүй үйлдвэр ажиллаж байна. Ханаа ихэнх нь болохоор дандаа мэрнүүсэн буюу нарийн носор
үйлдвэрлж байгаа. Одоо Ирланд, Япон, Австрал улсуудад бол хэрэглэгдэж байна л да. А тэгээ манай энэ үйлдвэр маань Японд яг одоо энэ бүтэн ширхтэн ноосонд зориулж үйлдвэрлүүлсэн үйлдвэр. Тэгээ Монголынхаа ноосонд зориулсан энэ үйлдвэр байгаа. А тэгэхээр одоо энэ нарийн ноосыг бодох юм бол бүтэн ширхтэн Монголын ноос маань ойролцоор нь 13% илүү дулаан сурлах чадвартай байна. Нэгдүгээр. А хоёрдугаар гэх юм бол одоо энэ Европын зах зээл, Японы зах зээл, Америк, Австрал гэсэн улсуудад одоо энэ манай үндсэн бүтээгдэхүүн манай энд борлуулж байгаа хүнээс 3-аас 4 дахин илүү үнэтэй байдаг. Тэгээд олдцсон их бага байдаг. Тэгэхээр манайх бол одоо манай бүтээгдэхүүн бусад улсын зах зээл рүү гарах бүрэн болцоо нь энэгээр харагдчих. Тэгэхээр экспортлох одоо төлөвлөгөөндөө ямар одоо голдуу ямар бүтээгдэхүүнийг экспортод гаргахаар төлөвлөж байгаа бусад бараа бүтээгдэхүүнүүд бас байгаа. Одоо энэ носоор дулаалгын материал үйлдвэрлэхээс гаднаас бусад төрлийн бараавтууд энийг үйлдвэрлэдэг юм лий. Манайх бол одоо манай үндсэн бүтээгдэхүүн бол хаан нос гэдэг брэнд маань эхний ээлжинд бол гадаадын зах зээлийг сонирхоод бэлтгэдэд бичиг баримтуудаа бүрдүүлээд явж байгаа. Бусад материалуудын хувьд одоо сентфон, хувцсны дулаалга, тийм ээ тавилгын дулаалга бол одоохондоо дотоодын зах зээлдээ борлуулагдаад хэрэглэгчдийн хүсэлтээр үйлдвэрлэгдэв.